За энэ ийм юм бэлээ. Энэ агентик бол нөгөө бидний хэлээд байгаа FIFTA. Гадаадын хөрөнгө оруулалт, гадаадын худалдаа хариуцсан ийм агентлаг. Үндсэндээ Монгол улсад гадаадын хөрөнгө оруулалт эрс буурсан. Энэ хинч гоё юм яриа яваад чадна л да. Гэхдээ Монгол улсын цааш эдийн засгийн хөгжлийг төрөгдөхийн тулд бид нар гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг бий болох ёстой. Саяхан бас энэ өнөр олор гишүүн хэдсэг солонгосын одоо хөрөнгө оруулагч нарыг Монгол улсад авч ирж уулзсан. Бид нар Монгол улсад хөрөнгө оруулалт хиймээр байна. Яг хаашаа очих вэ бид нар? Хинтээ уулзах вэ гэдгүүг хэлсэн. Тэгээ одоо яадаг вэ гэхээр энэ тэнд янз бүрийн хүмүүстэй уулзаад яваад байдаг. Албан ёсны мэдээлэл авдгүү, албан ёсны нэг цагийн үйлчлэгээ авдгүү ийм зүйл. Тийм учраас тэр үгнээс бодолтой гадаадын хөрөнгө оруулагч Монгол улсад хөрөнгө оруулъя гэгээд хаашаа очихыг мэдэхгүй болгоцсон. Бид нар энэ гадаадын хөрөнгө оруулалтыг дэмждэг агентлагаа гадаадын худалдаа холбоотой, гадаад худалдаа холбоотой асуудлуудаа хариуцчихсан агентлагаа бүгднгийн алга болгоцсон. Гэ бодлогочгүй, хэрэгжүүлдэгчгүй ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа даа. Тэгээ төсөв мөнгөнд суучихсан бүх юм ингээд ороод яваад байгаа юм байна лээ. Тэн дээр бол орхигдсан байна гэж үзээд ажлын хэсэгтэр ярьж байгаад хийсэн юм а. Ер нь хэдүүлээ цаашдаа Монгол улсынхаа хөгжлөө бодоод ер нь асуудал хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэхин тулд энэ асуудлыг шийдэх ёстой. Будаач будаач хэрэг хөөрэ битгий өөрийгөө юу сахлаа бод. Бас юмд хэмжээ хязгаар байх ёстой. Чиний попрол дараа хитрээд байгаа шүү сүйл үед. Хувь хүнд нь хандаж асуудал ярьж байгаа бол ярь наатаха. Асуудалгүй. Гүтгэлэг тараа нь хүн доромжлон сахалсаа ер нь бол хэр хэмжээнээс хитрээ яваад байгаа шүү. Чамд бол жоохон даруулах хэрэгтэй. Чамд хүний үг сонсох чих хэрэгтэй. Хүний хэлсэн үгийг боддог толгой чамд хэрэгтэй. Ер нь хэсэг хугацаанд чи юмас ер нь сайн бодож ийж юмда асуудалтай хандчээ. Ер нь дэгжиж энэ улс төрийнхөө үйл ажилдаа хандж байна. Тэгэхгүй бол бас ер нь бас ойрын үеийн pop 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 гэхдээ арай хитрхээ pop-роод байгаа шүү.